Америк, Азийн Америкчуудын эрүүл мэндийн community гэж байдаг. Тэрний сурталчилгаагаа энд Street Level Health Project гээд байгаа. Энд Mongolian Access Program гээд тусдаа бид нар програмтай монголчуудыг үздэг. Нэг дэх гурав дахь өдөр үздэг. Энд манай програм байж байгаа. Энд юуны хуулийн үйлчилгээний байгууллагын талаар мэдээлэл байж байгаа. Дараа нь Азийн эрүүл мэндийн төвийн мэдээлэл, дараа нь хүүхэд эмэгтэйчүүдийн тухай мэдээлэл тэнд байж байгаа. Тэгээ манайх бол энд бол яг гэхээр хуулийн болон эрүүл мэндийн үйлчилгээний бүх брошюрууд энд байж байна. Та бүхэн ч гэсэн баярын мэнд хүргэе. Өнөөдөр баяр нь ямар болж байна? Танайхан өнөөдөр ямар үйл ажиллагаа явуулж байгаа? Өнөөдөр бид энд гэр хүүхдийн төвөөс зориулж одоо хүүхдүүдэд хөгжөөн тоглоом явуулж байна. Шатар даамны тэмцээн, одоо гүйлтийн тэмцээн зохион байгуулна. Тэгээд дахиад одоо бас жижиг сажиг тэмцээнүүд бол хийгдэнэ. Анхаа Эхмэт өрөлдөж шүү. Тамир Батмстай өрөлдөж. Эй! Залуу хүмүүс да. Монгол шүлмэн Бадар Цагаанбаатар залуу хосмоо баяртай өрөлдөж. За, Монгол шүлмэн Бадар Цагаанбаатар явлаа. За, өдөр түрүү болохоор Монгол шүлмэн Бадар Цагаанбаатар залуу бүх Монгол нар үзэж байна. За, сайн байна. 1 2 3. За, энэ олон хөөрхөн хүүхдүүдэд хэнийг шалгаруулна? За, бүжиглээрэй. Наадам бидэнд сайхан болж байна. За, ичиг ичүүд хоёр хүрээ. Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяат тамирчин Хашбаатарын Цагаанбаатар зүүн баруун талын макинад За, Улаанбаатар эрдэнэ хайрат Калифорни бөхөө олон саамжид байрлалын олон улсын хэмжээний мастер Дорждэрмийн Мөнхбаясгал нар гарч ирлээ. За, үзэгчдээ баяр хүртэн баяр хүргэе. За, зүүн талаас гарч ирж байгаа Монгол улсын хөдөлмөрийн Цагаанбаатар нь 2007 оны Дорногов аймгийн Баяр наадам түрүүжийн аймгийн арсан зал хүртсэн. Хонгодлоо. За, махин гүйцээлээ. За, Мөнхбатын Дөлгөөн хонгодох мөхээр давж Бурхан багшийн төгс гэрсэн өдөрт зориулсан өсвөрийн бөхийн барилдаан түрүүллээ. За, аймгийн арсан Цагаанбаатар баруун гараас хинжээ явлаа. За, өмслөө. За, өмд өдөрж байлаа. За. За, Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат тамирчин, Увс замын баруун түрүү замын харьяат аймгийн арсан Цагаанбаатар давж Бурхан багшийн төгс гарсан өдөрт зориулсан хүндэтгэлийн барилдаанд түрүүллээ. За, үзэгчдээ Баатартаа баяр хүргэе. За, үзүүрт жүдо самбо барилдааны олон улсын хэмжээний мастер, дэлхийн хошуу мөнгө медальт Дорждэрмийн Мөнхбаясгалан үлдлээ. За, багчуудаа баяр хүргэе. Баярын мэнд хүргэе. Өнөөдөр хүүхдийн баяр ямар болж байна? Оо, их сайхан болж байна. Энэ хүүхдийн баяр бурхан багшид үтсэн өдөр гэдэг энэ сайхан налгар сайхан өдөр одоо Сан Франциско хотын одоо монголчууд маань их сайхан наадаж байна. За, Эрхмээгийн учраас одоо Одоо ирээд хэр удаж байна? А энд одоо хамтарсан бэлтгэл хийгээд нэг 7 хонож байна. Тэгээ одоо маргааш Бразилийн Рио де Жанейро хотод болох жүдо бүхийн Гранд Слам их дуулга тэмцээнд явах гээд байж байна да. Хичнээн бөхтэй явна, ганцаараа явна уу? А бид нар энд 5 6 явж байгаа. Тэ. Ямар бөхүүд явж байна? Энд одоо олон улсын хэмжээний мастер Болд Эрдэнэ, Монгол улсын гавьяат тамирчин Цэрээнханд, олон улсын хэмжээний мастер Мяа Аригчаа, олон улсын хэмжээний мастер Өнөржаргал гэх мэтийн хүмүүстэй явж байна. Та бүхэнд Калифорни мужийн энэ сайхан нарлаг хотод хүрч ирээд бид бүхэн эрүүл мэндтэй явж байгаадаа түлхээ баяртай. За, тэрэн дээр бас та бүхэнд таарлаа, бас урам бүтээж бид нар, тийм ээ, цаашдаа хийх бүтээ цаашдаа хамтан ажиллах талаар ярилцаж хийж байгаадаа түлхээ баяртай байна. За, тэгээд одоо биднийг үзэж байгаа үзэгчдэд одоо Тан багшийн гүйцсэн өдөр хүүхдийн баярын гал тоолон мэндийг хүргэе. За, тэгээд та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье дээ. За, баярлалаа. Одоо энэ удаа манай би нарыг хүүхдийн баярын онцлог нь юунд вэ? За, хүүхдийн баярыг бол хот бүхэн өөр өөрсдийн онцлогтойгоор өөрсдийн үүрэг хөтөлбөр хийдэг. За, мэдээж хэрэг Калифорни мужийн энэ монголчуудын тоо бол жилээс жил ихэсэж байгаа гэдэг үднээс бол баяр бол жилээс жил өргөн болж байгаа гэж би сонсч байна. За, тэр талаар ч урд нь сонсч байсан. За, тэгээ энэ жил одоо үрж ирж өөрсдөө харлаа, үнэхээр өргөн дэлгэр болдог юм байна. Маш зохион байгуулалттай хийдэг юм байна. За, энэ дээр мэдээж хэрэг монголчуудын холбоо, за энэ бүхэн багшийн гүйцэтгэх үйлдвэрийг зохион байгуулж байгаа Зан базар центр гэдэг бид маш сайхан нэг нэгтэйгээ хамтран ажиллаж нямбай тэр сайхан зохион байгуулдаг юм байна. Энэ бол бусад монголчуудаа, одоо бусад хотууд байгаа монголчуудаа маш үлгэр дуурайл үзүүлэх ийм сайхан арга хэмжээ болж байна гэж бодож байна. За, баярлалаа. Ажлын өндөр хүсье. За, баярлалаа. Та бүхэн ч гэсэн үнэхээр өндөр амжилт хүсье. MJ студийн одоо бүхэн явуулж байгаа мэдээллийг бид нар одоо бас үздэг, хардаг. За, энэхүү мэдээлэл маань бас Монголд гарч байгаа гэж би дуулж байгаа. Тэгэхээр маш сайхан урам зоригтой та бүхэн ажил хийсэн байна. За, энийгээ цаашдаа улам өндөр хүргэж яваасай гэж хүсье. Баярлалаа. Өнөөдөр ингэ хүүхдийн баярыг зохион байгуулж байгаа хувьд ер нь зохион байгуулалт нэлээд өндөр байна шүү дээ. Сэтгэл ямар вэ? Мэдээж аягүй өндөр байгаа. Хамгийн гол нь өнөөдөр ганцхан хүүхдийн баяр гэдгээрээ биш, бас бүхэн багшийн гүйцэтгэх өдөр гэж байгаа. Тэгээд яагаад гэвэл энэ үйл ажиллагааг өмнө нь Bay Area-д байгаа монголчууд маш зохион байгуулж сонирхлоор ингээд энд хийгээд яваад байсан. Энэ удаад бол бүх нийлээд зохион байгуулж байгаа маань зохион байгуулж байгаа хүмүүстээ ч амар суралцсан ирж сонирхож байгаа хүмүүстээ ч амар болж байна. Хаана монголчуудад маань ямар ямар бололцоотой газар байна. Тэр болгоныг л монголчуудын үйл ажиллагааг явуулж манай энэ үйл ажиллагаа явуулж байгаа манай өөрчлөлт хэрэгтэй байна. Монголчуудын дараа тийм байдлаар ажилладаг. Тэр дагуу энэ жилээс ажиллаж байгаа хоёр байгууллагын ажиллагааг дэмжиж өөрсдөө хүмүүс ирж тайлбараа хүмүүс ирж туслаад тараахаас гадна бас энэ байгууллагын одоо бүтээгдэхүүн ч юм уу бид нар хөдөлгөөний анги явуулдаг. Тэрнийхээ төлбөр тооцоо тийм юмар энэ бүх юмнуудыг сарын төлбөрийн юугаараа байрны мөнгө төлбөрөөс гадна үлдсэн бүтээгдэхүүн энэ бүхнийг одоо хураасаар байгаад нөөц бүрдүүлж байгаа. Тэрүүгээрээ энэ бусад үйл ажиллагаагаа зохион байгуулсан. Сүүлийн 2 жил гэр төв гэж байгуулагдсанаас хойш бид нар Bay Area одоо Монгол улс данштай төлөвлөхийн тулд энд өсч болж байгаа хүүхдүүд одоо Америк эрс даншлыг авч өсөж төрж байгаа хүүхдүүдийн тоо нэмэгдэж байгаа учраас Монгол элс даншнаас сэргээн тэд нарт бас бид нар та нарын аав ээж Монгол хүмүүс гэж ийм хүмүүсийн тийш мэдрүүлэхийн тулд гэр төв одоо өнгөрсөн манай профессораас эхлээд бүх Монгол бүжгийн уламжлал бүжгийн хичээл Манай гэр төв бол монгол хэл бүжгийн хичээлийг явуулдаг. Одоогоор бүжгийн хичээл бол хоёр насанд, цэцэрлэгийн насны дунд насны гэсэн хоёр ангилаар явуулж байгаа. Ерөнхийдөө одоо бол бараг 35 6 хүүхэдтэй хичээлж байгаа. Надилан бол 10 хэд байсан. Энэ жил бол нэлээд Мэнд хүргэе. Баярлалаа. Чамд ч гэсэн баярын мэнд хүргэе. Сайхан баярлж гинүү. Сайхан баярлж байна. Хүүхдийн баяр нь ямар болж байна? Онцлог нь юунд байна? Хүүхдийн баяр их сайхан болж байна. Нөгөө бурхан багшийн нөгөө мэндэлсэн өдөртөө цуг давхцаад хоёр баяр давхар болж байна. Тэгээ одоо манай монголчууд сайхан баярлж сурсан. Сайхан баяр болж байна.